За, сайн байцгаана уу? За, одоо миний хоолой сонсогч юм. За, ер нь бол өмнөх бичлэгүүдээр дандаа террор талаас одоо юу тийм одоо зөвлөмжүүд өгсөн. Одоо бол counter terrorist талаас зөвлөмжүүд. За, тэгээд одоо энэ дээр болохоор буудалд тэгээд нэтний талаар юм оруулна. За, ингээд мэдээж ирсний дагуу мэд дээр бол тэгэл юм бол хүн байл. Тэгээ энд байгаа террорыг одоо яаж дэлбэлэх вэ гэдгийг би LED бичлэг оруулсан байгаа. Тэгээд өмнөх хэдэн бичлэгүүдийг үзвэл эндээс ингээд нийтлэл ордог. Гэтэ энэ одоо юмс орсон. Тэнд бишээс эндээс. За, тэгээд эндгийг яг өмнөх бичлэгүүдээс үзэж болно. За, тэгээд ер нь counter terrorist ын тэгээд зөвлөмжүүд жоохон бага террористыг одоо. За, тэгээд ер нь бол city дээр ер нь бол counter terrorist дээр ер нь маш их boost өгөх хэрэгтэй болдог. Одоо ингэж орж ирэхээр одоо ялангуяа ингэж тийш ор ингэж орж марах. Тэгээд одоо тиймэрхүү олон юмнууд өгдөг. Одоо захаас нь дурдъя л та. Чи одоо ингээд айлын одоо айл террорист чи тэгээд юу чи одоо эндээс орж ирэхээр одоо ингээд айл энд сууцдаг, тэрийг бас зааж өгсөн. Одоо энд гүнийг удаалган алахыг. За, ялангуяа энд ингээд нэг тийшээ ингээ хаяад орж ирэхээр ингээд хаях зөв. Ингээ хаяхаар тэр ингээд хаяхаар тэр цаас явчаад идэг. Одоо тэрийг нь одоо би яаж яг тэндээс ингээд тэндээс яаж ингээ оруулах вэ гэдгийг зааж өгье. Тэндээс ийш ингэж хэрэгтэй. Гэтэ агаар дээр ингэж хэлбэр. Тийм болохоор би харуулж өгье. За, яг одоо энд орж байгаа. Орж байгаа бол энд. За, тэгээд энэ ботон дээр төрч үзэл та. За. Дараагийнхаа юу руу. За, энийг л apart. За, би бол ер нь ихэвчлэн ингээ apart ад дэмждэг. Зингүүт одоо энд одоо ингээд энд ингээд хэдэн нөхдүүд байдаг. Тэг хэцүү байдаг ингээд орж ирэх ингээд. Тэгээд би юу болохоор шууд ингээд нийтлээд ингээд орчдөг. Smoke хийхдээ тавьд орчдөг. Тэгэхээр энэ бол надад амар амар байдаг. Тэгэд ингээд damage өгөөл тэгээд хүн бээр шалгаж байгаа ингээд. Тэгээд ер нь бол амар хэцүү. Stand 2 гэдэг тоглоом ер нь хэцүү биш. Өөрийн одоо уур чанараа гарны урд. Тэгээд одоо ер нь тэгээд өөрийнхөө skill ийг сорьсон л тоглоом хэлж болно. За, тэгээд юу? За, бомб ер нь бол одоо ингээд биш ээ. Тэгээд гранат эдэр шидээд байхаа ер нь бол тэгээд нэг хэрэг байхгүй. Тэгээд одоо хүмүүсээ шалгах хүмүүс өөрийн гэсэн одоо хүмүүсээ шалгахаар л эндээс тийшээ одоо энэ house руу ингэж хийж болно. Одоо ингээ house руу ингэж эндээс тийшээ ингэж хийж болно. Эндээс ингэж хийж болно. Тэ? Тэгээд одоо mid рүү бас ингэж ийшээ ингэж шалгаж шичиж болно. Тэгээд эндээс одоо гарч ирэхдээ ингээд энийг шалгаж шичиж болно. Тэгээд энийг ингээд бас нийтлэл. Тэгээд ингээд ажилтаа ингээд ажилтаа хийж болно. За, тэгээд юм ингэж ажилтаа явж болно. Тэгээд ер нь бол тэгэхээр энд одоо ер нь бол их судаг. Энийг би ярьсан. Өмнөдөн өчтөр бичлэгдээ. Үнлээ. Амар авах. За, энэ тэрээ нэг одоо ингээд хүн бомб plant лаа гэхэд чи энэ догоо одоо мэдсэн байрнэ. Одоо ингээд олчих болно. Ордог. Тэгээ эндээс ч бас ингээд яг энэ тусрагаас нийт ордог. Тийм болохоор нь бол энэгээр ингээд баг ингээд ороод идэг. Баг ингээд одоо энд ингээд бомб plant лээд идэг. Зарим ингээд нэг fraud тоглогч нь тэгээс энэ энд plant лчих. Энд ингээд plant лаад тэгээ ийш ингээд гараас. Тэгэд ингээд энэ дээр гоцолж гараад тэнтгийг бол ингээд шууд өсрөө харчих. Тэгээд ингээд бодтой бодно. Тэгээд тийм дугаар ингээд олж олдог. Ингээд олчихно. Энэ гарцсан одоо ингээд энэ дээр ингээд яг дүнсэн шиг glitch лээд ингээд зогсоод тэгэж болно. За, тэгээд чи одоо яг энд бомб айл гэхэд. Чи одоо тэнд танай найзууд мэдээд өгсөн. Дүнсээ нийт ингээ ордог байгаа. Тэгээд одоо ингэж ер нь бол оруулах, нийт оруулах хэрэгтэй. Нийт өөрийгөө одоо ингээ нээч шиддэг одоо тийм хүн гэж. Тэгэх юм бол тэгэл ер нь одоо урам зориг ороод нээч шиддэг амруулдаг. За, ер нь бол өөртөө урамтай бай, тэгэл болоо. Урамтай, одоо урамтай бай. Тэгэх юм бол ингээл бол тэгнэ гэсэн. За, одоо энд байгаа, одоо энд улаацсан байгаа хүнийг дахиад ингээл камерагийн хүн нийтэлж болно. Гэхдээ өөдөөс чи ингээд чи үх магадлалтай. Чи сайн ундаг бол ална. Алж болно шүү дээ. За, энд ингээд дулаацсан байгаа. Тэгэд ингээд чи аваад дүнсэн шиг ингээд үзье. Тэгээд ингээд нэг ингээд алдчихад ингээд унчих юм бол тэгээд чи өөр өгөх боломжтой. Тэгээд тэрийг сайн бодож оноорой гэж зөвлөж байна. Тэгээд зарим хейтлээд байдаг хүмүүсийг нь би хэлчихье. Намайг тэгээд заавал үз гэд ингээд байлгаад байдаггүй. Тэгээд та нар ингээд өөр YouTube л үзсэн болно. Тэгээд намайг ингээд үз, ингээд тэгдэг. Одоо ингээд лайк, майк, subscribe тарсан хэдэн хүмүүстэй баярлалаа. Тэгээд таныхаа дэмжлэгээр би дахиад улам илүү улам болонгоо edit тэй бичлэг оруулна гэж амлаж байна. Одоо ингээ Mobizen дээр ингээ ашиглаад ингээд одоо ингэж хийдэг. Тэгээд ер нь бол тэгээд шинэ жилээс өмнө би 100 subscribe, 100 ингээ 100 subscribe болёо гэж бодож байгаа. Тэгээд та бүхэн маань ингээ над дээр subscribe дарах тусам миний бичлэг илүү их чанартай, урамтай орно гэсэн. За, ингээд бичлэгтээ оръё. За, тэгээд юу одоо буудалд чи ер нь одоо айл л ингээд тэндээс буддаг up тай ингэ. Одоо тэндээс яаж чихээ 100 онохоо гэвэр ингээд чи одоо онох байгаадаа тэгэл бүхэндээ тэгвэл одоо би чам зовж. Ингээд онох байгаадаа эндээс нь бол амар онох хэцүү. Ингээд ингээ онгоч чи одоо чиний одоо нэг 40 идтэй болдог ч юм уу, тий. Тэгээд орох гэхээр ингээ орч чадахгүй ингээд цутаад. Ер нь энэ ингээл хөр юм уу? City д бол ингээд амар хэцүү. Тэгээд энэ ингээд юу? Smoke тавьчих. Энэ ингээд smoke тавиад тийш ингээд нийт шидэд өгөх бол ордог. Бүр ингээд өгч чаад. Тэр нь бол тий энд ингээд яадаг. За, тэгэл энд ингээд нэг, за, домог болохоор тэгэл энд ингээд шатан дээр байнга отдог. Тэгээ энийг ингээд шалгаж өгч болох уу, үзье л. За, тэгэл хөдлөө. Тэгээ энэ нь тэгэл энд ингээд тэгэл орж ирэл. Тэгээ би ер нь тэгэл Standoff нэг 2 5 6 сарын өмнө тоглож ирсэн. Тэгээд ингээд 5 6 сарын дотор ингээд тийм байна. Энэ бол тэгэл ингээд Sandstone нь бол дандаа ингээд тэнд одоо юу bot шиг одоо хүмүүс байж идэг. Но тэгээд энэ хүмүүс тэгээ ер нь тэгэл оноход хэцүү байдаг. Тэгээд зарим нь тэгээ оногддог, эсвэл зарим нь нийтэнд явчихдаг. Тэгээд.